Баясгалангийн Тэмүүжин гэдэг 1920 оны нэг 2004 оноос Жинко клуб дээр Цивилма болон Инквайр хөш хоёр дээр жүдогоор хичээллээд яг 2010 хүртэл хичээлсэн. Тэрнээс хойш 2 жил спорт засварлаад 2012 оноос хойш тулааны спорт сонирхоод хичээлж эхэлсэн. Одоо үди хүртэл. Хэцүүлтэй хүн жингэр нүдүүлэх юм бол ингээ цохоод явуулчих одоо. Хэцүү шүү дээ. 90 кг-тай хүн. Одоо тэгээд энэ хүчтэй хүнээ цохоод яаж болох вэ? Тэгээ боолгож юм л та. За боох. Төрөө өгчтөр ороод тулааны спорт ер нь эрс өөр болсон. Амжилт гайгүй үзүүлээд 2015 хүртэл 20 гайгүй байжгаад хэмжээл нэг 2015 оны сорилт тэмцээн дээр нэг хожоод хоёр дахь төр тулдчихагаар эрүүндээ эрүү хугараад тулд хамарч боломжгүй болоод эрүүний энэ хугарааны оншны хувьд бол бүр ингээд хураад хадуулаад тэгээ эмчнэр нь болохоор зөвлөж хэлэхдээ дахиж тулдах ямарч боломжгүй мэрэгжлийн спорт арих ямарч боломжгүй гэж хариулсан. Багш нар болон одоо тулааны спортын найз нөхд хэлэх нь бол ерөөсөө бас тулд хамарч боломжгүй. Одоо дахин эрүүгөө зөхөд хугалуулах юм бол юм хувцар өөр эрүү хийдэг гэж ярих юм билэ. Би болохоор энийг бодож үзээд шийдвэр гаргахдаа ер нь алдахгүй яа тийм ингээ нэг тулдсныхаа нэмсэн тулдыг гэж бодоод одоо хүртэл явж байгаа. Тэгээ би 2015 оны 10 сард хуглуулад 12 сарын 20 эднээс нь тэмцээнд ороод явсан. Армискигаар орсон. Тэгээд 16 ондоо эхлээд улс байлданы самбынхаа улсын аваргаар орсон. Тэгээд ер нь дээр тэр зундаа тэгэл орсын ОМОны тэмцээнүүдэд ороод эхэлсэн. Яг тэр жилээ бол нэг сайн байгаагүй. Дандаа нэг 2 дугаараар, 3 дугаараар эзэлдэг байсан. Тэгээд 17 оноос бэртэл гэмтэл ерөөсөө бүрэн эдгэрээд ерөөсөө нэгч хожигдлгүйгээр байлдын самбар ер нь гайгүй орсон. Байлдын самбыг Оросд Улаан Уд Бурятид би нэг 2 жил суралцсан. Яг Оросын дээр ОМОны багш нараар заалгаж ирээд энд тэмцээнд оролцдог. Байлдан самбалыг орчуулган тохор зөвсөггүйгээр тулдна гэсэн үг байдэ. Орсон яг тэр. Тэгээд цэргийн зориултаа гараад үзсэн спорт. ММА-тэй ялгаа юу вэ нэгэхээр байлдан самб мөргөж болно. Тэрнээс бус бүх цохилтыг хийж болно. Өрсөлдөгч Гамбаяр хаг бол би мэднэ. Урд нь МЖЛ нэг Монголын аваргаар 2 удаа төрүүлж исэн. Тэгээ адилхан бас спортын карьер хийж байгаа юм. Тэгээ яхаа хүндэлж байна. Тэгээ хүмүүсээс гадуур буруу зүрхэн их яриад тах шиг байлаа. Гамбаярыг бит хоёрыг нэг дээш доош наймэр яриад Гамбаярыг болохоор нэг том муур, наа нэг муур сахлаар оролцсон хулгана гэж яриад тах шиг байлаа. Тэр хүмүүс хамтж хэлэхэд бити андуур араа л гэж хэлмээр байна. Ямар ч юм миний хувьд бол Гамбаяр гэдэг хүн бол туршлагатай хүн бол биш. Жижиг хүмүүс тэр байтхаа би Орсын ОМОН, Орсын тусгайгийнхаа янз янзын тийм Орс Гамбаяраас илүү олон хүнийг задж исэн. Ямар ч хойш нэг гэхдээ ямар ч 98 үе итгэлтэй байгаа. Тийм үлээ яг үндэ хэлэхэд бол хандж хэлэхэд бол хуучных шиг тийж өөрөө нэг ноолдоод нөгөө өрсөлдөгчөө хялаалгаа тэгээ хожигддаг үе л одоо өнгөрсөн. Хүмүүс бэлтгэл сургууль сайн байдаг болсон. Би үл тэгж хожигдохгүй ямар ч юм. Намайг Төмөр хөгийн Гамбаяр гэдэг. 2012 оноос эхэлж Шанц клубт наран тунгалаг багш шав орж тулааны спортоор хичээж эхэлсэн байна. Та сумандаа байхдаа үндэсний бүх аавраа заалгаад тэгэл үндэсний бүхөөр
сумын хачин болж байсан. Тэгээ хот орж ирээд чөлөөтөхийн арслан клубт бат тулгын багш дээрээ бас тэгээд үндэсний бүх чөлөөтөхөр сүйтэй амжилт бол гаргаагүй. Тэгээд 12 онд төвшин сайхан гэж нэг ах маань намайг чи юм өндөр том биетэй юм чи боксер хичээлдэд үз цөөн хүн ордог тэгээд чи баг медаль авчих واخ гэдэг намайг 12 онд нэг сар урахгүй биелдэд 4 жил нэг удаа болдог бүх ард түмний спорт кад орсон тэгээд нэг аз таарч гэх юм уу бүх ард түмний спорт кад юм боксын төрлөө хүрл медаль авцсан. Тэгээ тэрийг манай хоёр дарга маань сонсоод бүгд чамайг ч одоо бүхэл барилт гэж бодсон. Бас бокс тоглож чаддаг юм чи тэгвэл юм бид нар нэг Монголд нэг шинэ гоё спорт хөгжүүлэх гэдэг чи тэрнгүй хичээлээд үзгээ. Тэгээ манай ууган гэрэл дарга маань намайг өөрөө бүр хэрэг гаргаж наваг баг хоёр гараас мань хөдөлж очоод юм. Тэнд нар томлог багш маань бас багштай маань танилцуулаад энэ ингээд бүх барилтж исэн. Асай боксор нэг улсын авах дор медаль авах зүгтөө чи нэг ингээ цаашд нь заад сургаад 27 нараа бэлдэх хэрэгтэй. Тэгээд багштайгаа анх танилцсаж 27-нд орж ирсэн. Тэгэл жил шуу хасаал өвлөн 12 сард МЖЛ нэг 93 кг бас булганы амгийн ачин цогт уур гэж залуутай аврагийн төлөө тоглоод тэгээ авраг болж ирсэн. Тэгээ холимог толгонд орсон түүх гэх юм л юм л энэ да. Миний хувьд тулааны спорт бол бараг бүхэл амьдрал гэж хэлчихэд болно. Маш сонирхолтой дуусах юм гээ гаталч барашгүй далайн шиг санагддаг ингээл. Сурах юм бүр хязгааргүй ингээл өдр болгон л хэлхэл дээрээ очих тоолонд ингээл багшаа санаж шинэ юм сураад нэг шинэ юм заалгаад тэгэл бараг тэр зааж байгаа хурдыг гүйцэхгүй ингээл өдр болгон шинэ юм суралцах тэр л хамгийн гоё үүдэг тэгээд бас хүнийг маш эр хүнд ялангуяа маш хэрэгтэй маш төвчээртэй тууштай хүч чадалтай, эр зоригтой ер нь өгөр илэрхийлэх аргагүй гоё спорт л тоо. Тэмүүч нь уул нь миний сайн дүү шүү дээ. Миний талд ороод Street Fighter хийж явж байсан тийм дүү маа. Дүүд бол ямар нэгэн гомдсон юм уу сонзон сансан юм бол ерөөсөө байхгүй. Ямар нэг юм ингээ хийхийг маш хүсээд байхад тэр хийх боломж нь олдохгүй байх тийм зовлон би өөрөө адилхан туулцсан мэддэг учраас дүүдээ харин ч их баярлж байгаа. Чи одоо амьдрал дээр миний эсрэг юм хийгээгүй. Зүгээр сайхан спортын талбарт дивижн дээр ахаа хоёлыг сайхан хүчээ үзчихье гэдэг ингээд тулаанд дуудсанд маш их баяртай байгаа. Тэгээд хин хинийхээ хүслийг хилүүлж. Гэхдээ спорт ялагч ялагдагч гэсэн хоёр л зам байдгийч тэгээд хин сайн хичээсэн хин зөв хөдөлмөрлсөн тэр өдөр ялагчийн тавцан дээр гарах байх та. Тэгээд би бол бас өртөө итгэлтэй байна. Чон хөтлөгч хоргомдоо цаж хөтлөгч байлиндаа гэдэг шиг дүүг аргалчих байл үү.